Улсын хурлын тогтоолын төслийг хэлцэн төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг төрийн байгуулалтын байнгын орооны дарга сандгийн бямцаг танилцуулна. Бямцаг даргаыг эндэр дурж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлын гишүүд Лүндэй Жанцан нарын нэр бүхий 62 гишүүд өргөн мэдүүлсэн төсөлтөд холбогдлоо Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2019 оны 7-р сарын 16-ны өдөр Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг Улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 11-р зүйлийн 11-3-ийн 4-т чуулганаар урьдчилан тогтсон зөвхөн нэг төсөл хэлэлцэн өөр өөр үзэл баримтлалтай хоёр буюу хэд хэдэн төслийг саналын төвчөнд харгалзан үзэж болох ба харин бие даасан байдлаар зэрэгцүүлэн хэлэлцэхийг хориглоно гэж заасан. Түүнчлэн 5-р зүйлийн 5-3-ийн 1-т үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар төсөл санаачлах үеэс эцэслэн батлах хүртэл бүхий л үйл ажиллагаанд иргэд улс төрийн нам олон нийтийн бусад байгууллагын оролцоог хангах 5-4-7 7-д хэлэлцүүлгийн төслийн хэлэлцүүлгийн үе шат хоорондын хугацааг иргэд тэдгээрээ хамт олон байгууллагад санал бодлоо илэрхийлэх боломж олгох хуудсаар тогтооно гэж тус тус заасны дагуу улсын хурлын гишүүн Лүндэй Жанцан нарын нэр бүхий 62 гишүүний өргөн мэдүүлсэн төсөлтөд холбогдуулан Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2019 оны 7-р сарын 16-ны өдөр Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг судлах, саналын төвчөнд харгалзан үзэх, хэлэлцүүлэх, зөвшөөрөх шаардлагатай байх тул улсын хурлаар хэлэлцэж байгаа Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцүүлэлт бэлтгэх ажлын хугацааг 2019 оны 8-р сарын 9-ний өдрийг дуустал тогтоохоор улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо 2019 оны 7-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцүүлэлт бэлтгэх хугацаа тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэн чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах нь зүйтэй гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцүүлэлт бэлтгэх хугацаа тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлж улсын хурлын тогтоолыг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.